Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600 студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. Хэлэлцүүлгээр хүнд сэдвийг танилцуулъя. За төрийн эрх мэдлийн хуваарлалт, засаглалын институт хоорондын харилцан хяналт тэнцэлтэй холбогдох зарим асуудлыг хөндөх болно. За хэлэлцүүлэгт эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцож байна. За оролцогсдыг танилцуулъя. За Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн багш доктор П.Амаржаргал. За мөн хууль зүйн ухааны доктор П.Амаржаргал нар оролцож байна. За мөн доктор Ц.Товуусүрэн оролцсон, зочин студид хараахан ирээгүй байна. За хэлэлцүүлгийн явцад үзэгч та бүхний саналыг дэлгэцэн дэх цахим хаягаар дамжуулан хүлээн авах боломжтой. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээр төрийн эрх мэдлийн хуваарлалт, засаглалтай холбогдох зарим асуудлыг хөндөж судлаачдын байр суурийг өмнө хүргэж байсан. За тухайн хэлэлцүүлэгт оролцсон төлөөллүүдийн байр суурийг үзэгч та бүхэнд эхлээд бичлэгээр хүргэе. За дараа нь хэлэлцүүлэг студид үргэлжилнэ. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. Зарим оронд л бол ингээд хэдэн зуун жилээрээ уламжлаад ингээд амжаад ирсэн ийм төр засаглал нь өөртөө байгаа ингээд хэрвээ ямар нэгэн асуудал тулгарсан бол тэрийг ингээд айжуудаа засаад улам боловсронгуй болоод тэгээд нөгөө засаглал нь өөрөө нийт ард түмнийхээ сайн сайхны төлөө ажиллаад яваад байх тийм боломжтой. Гэтэл зарим улс орнуудад бол ингээ хүнд хэцүү цаг үе бэрхшээлийг ингээ аваад туулсныхаа дараагаар үндсэн хуулиа ингээ ер нь бол үндсэн хуулийн өөрчлөлтүүд бол ингээ бэрхшээлтэй цаг үеийн дараа л ихэнхдээ өөрчлөгдөж гарч ирж байгаа. Судалгааны үр дүнгээс ямар зүйл харагддаг вэ гэхээр ерөнхийлөгчийн эрх мэдэл үндсэн хуулинд заасан үндсэн 12 эрхээсээ нэлээд хэтэрсэн бараг 40 орчим эрхтэй тэлсэн. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо хүрээнээс нь харах юм бол Монгол Улсын засгийн газрын үйл явц эрх мэдэл чиг үүрэгтэй бүрэн давх цус хэмжээний эрх мэдлийг ерөнхийлөгчд үндэсний аюулгүй зөвлөлийн одоо тухай хуулиар олгоцсон байдаг. Одоо жишээ нь засгийн газрын одоо бүрэлдэхүүний 50% нь огцорсон тохиолдолд засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр огцордог гэдэг үндсэн хуулинд заагаад өгсөн байхад их хурлын дарга ажлаа өгнө өгөөгүйгээс болоод одоо яаж огцорох нь бол хуулинд маш бүрхэг. Үндсэн хуулинд бол сонгогдохын зааж өгчөөд яавал огцох вэ гэдэг заалт нь бол үндсэн хуулинд өнөөдөр байхгүй л байгаа байхгүй. Бусад улс орнуудыг харахад бол парламентын спикер нь одоо улсын хурлын дарга гэсэн үгтэй манайхаар энэ болохоор зөвхөн одоо тухайн хуралдааны хурлыг зохион байгуулах төдий одоо менежерийн үүрэгтээ оролцдог боловч манад бол одоо маш олон байгууллага институцуудыг өөр эрх мэдэлтэй авсан одоо иймэрхүү байдалтай байгаа учраас энийг одоо бас зайлшгүй яаралтай засаж залруулах ийм шаардлагатай байгаа гэж үзэж байгаа. Монгол улс бол өөрөө өвөрмөц онцлогтой. Доор хаяжил 3 сая хүнтэй байна. 3 сая хүндээ тохируулаад цөөхөн хүнтэй парламентыг ингээд авчих гэхээр нөгөө баялагын зарцуул гэдэг чинь хэдэн 100 сая хүнтэй улсаас илүү их баялагийг захиран зарцуулах болчиход байгаа. Тэр зүйл чинь орхигдоод байна. Тэгэхээр хин дунд бид нар ингэж баланс бариулж шийдвэр оновчтой гаргах тэр институтыг л олж хайх нь бидний л ажил болж байгаа. Хамгийн гол нь парламентыг хэн бүрдүүлдэг вэ гэдэг одоо бодох хэрэгтэй. Би ямар засаглалтай байсан ч гэсэн шийдвэр оновчтой гаргахын хамгийн гол хүнц нь юу вэ гэдэг бодохоор маш энгийн тайлбар хэлэх юм бол парламентыг бүрдүүлдэг хамгийн гол чухал институт бол улс төрийн нам шүү дээ өөрөө. Улс төрийн нам. Тэгвэл улс төрийн нам гэсэн институт үнэхээр зөв төлөвшөж чадсан уу? Засгийн газрын гишүүн бол гүйцэтгэх ажиллагаа хийх ёстой. Парламентын хууль тогтоох гишүүн бол хууль тогтоох ажиллаа хийх ёстой. Одоогийн байгаа нөхцөл байдлыг харахад бол ер нь бол ерөнхий сайд тийм жоохон барьцаалагдсан юм шиг байдалтай байдаг тийм ээ. Одоо юм л бол ингээд булгачих гал тийм ээ. Тэгээд манай одоо судлаачид бол хэлдэг одоо энэ Монгол улсын ерөнхий засгийн газар нэг дунджаар 1.5 жил одоо эн чинь ажиллаж байна гэдэг чинь маш бага хугацаа. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг студид үргэлжилж байна. Энэ удаагийн хэлэлцүүлгээр төрийн эрх мэдлийн хуваарлалт, засаглалын институт хоорондын харилцан хяналт тэнцэлтэй холбогдох зарим асуудлыг хөндөж байна. За хэлэлцүүлэгт оролцогсдын байр суурийг хүргэж эхлэе.
Тэгэхээр ер нь манай улсын хувьд энэ төрийн эрх мэдлийн хуваарлалт оновчтой хийгдэж чадсан уу? Тухайлбал үндсэн хуулиар тогтоосон засаглалын институтууд хоорондын харилцан хяналт тэнцэлтэй холбогдох зарчим бүрэн хэрэгжиж чадж байна уу? Аль эсвэл цаашдаа бодлогын хувьд бас эргэж харах боловсронгуй болох зохицуулт хийх зайлшгүй шаардлага байна уу? За Эрдэнэцогт доктор асуулаа. Тэгэхээр сүүлийн 27-8 жил бол энэ талаар ярьж ирлээ. Тэгэхээр шинэ үндсэн хууль одоо хэрэгжээд одоо дараа 20-30 жил болж байгаа гэдэг бол энэ үндсэн хуулийн маань хэрэгжилтийн байдал бол ямар нэгэн байдлаар одоо үр дүнгээ өгж тэрний талаарх одоо дүгнэлтийг бол тал бүрээсээ хийх юм хангалттай хугацаа бол өнгөрсөн байгаа. Тэгээд тийм ч учраас энэ хугацаанд бол одоо манай энэ үндсэн хуульд төрийн эрх мэдлийг хуваарлах, засаглалын одоо эрх мэдлийн харилцан тэнцвэр хяналттай байх тэр одоо механизмыг бүрэн бүрдүүлж чадсан уу гэдэг дээр бол олон талаасаа яаж ирсэн. Тэгээд энэ дээр бол одоо ялангуяа сүүлийн үед бол манай үндсэн хуулийн нэг сул тал бол энэ эрх мэдлийн хуваарлтыг бол харилцан тэнцвэртэй байх, харилцан бие биендээ одоо хяналт явах тийм одоо бусад улс оронд байдаг тийм ээ. Дэлхийд тогтсон энэ жишгийн даваа бол хараахан хийж чадаагүй байна гэдэг дээр бол одоо судлаачид, иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл за олон нийт ч гэсэн энэ дээр бол санал нэгтэй болсон гэж бодож байгаа. Энэ талаар бол ямар одоо асуудал илүү зөрчилтэй байна гэсэн үг. Тэгэхээр манай үндсэн хуулийн одоо төрийн байгууллага гэсэн хэсгийн бол хэсэг доторх улсын хурал засгийн газрын одоо үйл ажиллагааны хоорондын харилцааны зохицуулалт бол үндсэндээ бол бас нэг тийм зохих төвшөнд хийгдэж чадаагүй байна гэдэг бол судалгаагаар бол нэлээд тогтоогдоод тэгээ олон нийтийн төвшөнд бол ер нь хүлээн зөвшөөрөх хэмжээнд бол хүрсэн. Ийм ойлголт болсон гэж байгаа. Тэгэхээр энэ талаар бол одоо судалгааны дүн яриад нушаад байх бол ерөнхий шаардлага бол одоо байхгүй. Энэ талаар бол маш олон ярьж байгаа. Тэгээд энэ дээр бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах талаар бас санал санаачлалууд гараад одоо ингээд яригдаа явж байгаа ийм асуудал учраас энэ бол манай одоо өнөөгийн улс төрийн одоо байгуулал үндсэн хуулийн одоо эрх зүйн хүрээнд шинжилэл хийх юм сэтгэл зовоосон ийм асуудлын нэг бол яхахгүй мөн гэж ингэж үзэж байгаа юм. За Амаржаргал доктор. За Монгол улсын хувьд бол мэдээж бол яг шинэ үндсэн хууль бол батлагдсан 27 жил болж байгаа. За энэ дээр бол бас авах зүйлүүд байна, хаях зүйлүүд байна. Мэдээж цаашааг бол одоо тодруулах ийм шаардлагатай зүйлүүд бол байгаа. За тухайлбал одоо үндсэн хуулийн 20 дугаар зүйл бол Монгол улсыг бол парламентын засаглалтай улс гэж бол одоо тодорхойлж байгаа. Гэтэл яг энэ нь одоо цэвэр одоо яг парламентын мөн чанарч гэдэг юм уу агуулгыг бас юм агуулсан одоо бүрэн парламентыг одоо зохицуулсан ч гэдэг юм уу бүрэн тусгасан ийм зохицуулалт байна уу гэхээр одоогийн нөхцөл байдлаас бол харахад бол гүү гэж харагдчих. Өөрөөр хэлбэл ямар бодлогын зохицуулалт өгүүлэгдэж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо хэрвээ энэ парламентын засаглалаа ингээд чааш нь явуулыг үйл өшөө энэ дээр ийм нэмэлт гэдэг юм хасгаар зүйлүүд бол одоо зөндөх байгаад байгаа. За тухайлбал одоо юу гэдэг парламентын хяналт шалгалт гэдэг байна. Үндсэн хууль дээр заасан парламент хууль улсын хурлын бусад шийдвэрийг хянан шалгана гэж байна. Гэтэл дэлхийн нийтийн энэ парламентын тогтолцоотой улсыг аваад үзэхээр өөрийнхөө баталсан хуулийг өөрөө хянан шалгаад явж идэг гэж бол одоо хизээш байдаггүй. Агуулгын хувьд ч байж болдоггүй, хэлбэрийн хувьд ч байж болдоггүй. За мөн бас би хэллээ тэр төрийн эрх мэдэл одоо хуваарлах онлын дагуу авч үзэхээр эрх мэдэл чинь хоорондоо одоо хууль батлах гүйцэтгэх шүүх эрх мэдэл чинь хоорондоо бол одоо харилцан хяналт тэнцвэртэй өөр өөрийн чигүүргээ одоо хэрэгжүүлнэ гэдээ байгаа та. Гэтэл манай үндсэн хуулийг аваад үзэхээр өөрөө би сая парламентын дээр 20 дугаар зүйл нь бол тэр төрийн эрх барих дээд байгууллага гэж заасан. Гэтэл ийм гурван чигүүрэг байж ах шиг нэгийг дээд ч гэдэг юм ийм зүйл бол одоо байж болохгүй гэсэн онлын дагуул үзээд байгаа юм л та. Өөрөөр хэлбэл парламентын хувьд ер нь одоо хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих, шалгалт хийх боломжийг нь цаашид хязгаарлах ёстой гэсэн үг үү? Тухайн үүргийг аль субъект институтэд илүү их оногдуулах ёстой. Хязгаарлахгүй. Парламент бол одоо юу гэж үзээр дэлхийн нийт бол парламентыг бол олон нийтийн байгууллага гэж үздэг байгаа. Парламентын гол чигүүрэг нь бол ерөөсөө ард түмнийг төлөөлдөг төлөөллийн дээд байгууллага. Энэ төлөөллийн дээд байгууллага учраас тэр төрийн үйл ажиллагаа буюу засгийн газрын үйл ажиллагааг л хяндаг. Тэгэхээр парламент юуг хяндаг вэ гэхээр засгийн газрын үйл ажиллагааг л хянана. Төрийн үйл ажиллагаа зөв үү буруу юу гэдгийг л хяндаг л ийм л байгууллага байна. Эрдэнэцогт доктор бас хөндлөө. Ер нь цаашдаа гүйцэтгэх засаглалын хүрээнд ямар тодорхой бодлогын зохицуулалт гарч шийдлүүд хэрэгтэй байна гэж ойлгож байна.
ялангуяа эрх мэдлийн өрөвдөхөд чиглэсэн бодлогын өөрчлөлт хэрэгтэй байна уу? Аль эсвэл бас тодорхой хязгаарлалтууд зайлшгүй шаардлагатай байна уу? Тэгэхээр өнгөрсөн одоо 20 жилийн хугацаанд хийгдсэн одоо олон талын судалгаануудын үр дүнгээр юу харагдаж байгаа вэ гэхээр Монголд бол одоо гүйцэтгэх эрх мэдлийн одоо тэргүүн ялангуяа засгийн газрын тэргүүний одоо бие даасан эрх мэдлийн төвшин бол улсын хурлтай харьцуулахад бол харьцангуй одоо доогуур байна. Эрх мэдлийн тэнцвэр талаасаа. Тэгэхээр энэ бол олон талаар үндсэн хуульд бол энэ засгийн газрын эрх мэдлийн одоо бие даасан байдал бол тэр болгон хангагдаж чадаагүй. Тухайлх юм бол одоо засгийн газрын тэргүүн бол өөрөө тэнхимээ бүрдүүлэх боломж байхгүй. Улсын хурлаар бол одоо засгийн газрын гишүүдийг бол нэг өөрчлөлтөнд томилдог. Мөн одоо улсын төсөв боловсруулах за батлах энэ үйл явцад бол улсын хурл бол одоо үнэмлэхгүй их эрх мэдэл хэлж байгаа өнөөгийн хуулиар бол. Энд бол одоо засгийн газраас мэргэжлийн одоо яам сангийн яамнаас боловсруулах гэсэн улсын төсвийн төслийг бол улсын хурл дээр бол маш олон байдлаар бол одоо өөрчилдөг, тандаг. Эсвэл одоо улсын хурлын гишүүд нь тойрог дээр одоо хуульд байхгүй хэмжээний их хэмжээ, асар хэмжээний мөнгө хуваарлах ийм одоо механизмыг бол хэрэгжүүлдэг болсон. Тэгээ энэ байдал чинь бол өөрөө харуулж байгаа вэ гэхээр хууль тогтоох эрх мэдлийн хэмжээ хязгаар бол хэтэрсэн. Тэгэхээр одоо бусад улс орны тогтсон жишгээр бол жишээлбэл улсын төсвийг одоо боловсруулах, батлах, энийг хэрэгжүүлэх зохион байгуулах үйл ажиллагаа бол үндсэндээ энэ үйл ажиллагаанд бол засгийн газар бол өөрөө давуу хэрэгтэй оролцдог. Ялангуяа ерөнхий сайдын бодлого бол энэ дээр гол үүрэг гүйцэтгэх хэрэгтэй байдаг. Гэтэл бол манай үндсэн хуулиар бол одоо энэ бодлого бол одоо хэрэгжүүлэх болцоо бол байхгүй байна. Энэ мэтлэнгээр бол манайд бол нөгөө гүйцэтгэх эрх мэдэл нь хууль тогтоох эрх мэдэлтэйгээ бол ингээ баланслах, тэнцвэр авах тийм болцоо бол байхгүй. Тийм учраас бол өнөөдөр судалгаагаар бол засгийн газрын үйл ажиллагаа бол үндсэндээ маш их тогтворгүй, байн огцордог. Засгийн газрын гишүүдийг ч гэсэн одоо улсын хурл бол хүссэн үедээ одоо огцруулах асуудлыг санаачилдаг. Тэгээ энийг бол хэрэгжүүлдэг. Тэгээ ийм байдлаас бол манайд бол одоо засгийн газрын амьдрах хугацаа бол 1.5 жил гэсэн ийм л одоо судалгааны дүн гарсан шүү дээ. Тэгэд эндээс ийм олон одоо жишээ хэлж болно. Тэгэхээр эндээс үндэслээд бол манайд бол эрх мэдлийн одоо хуваарлалтын байдал бол тэнцвэртэй биш байна. Улсын хурл бол одоо энэ улс орны улс төр нийгмийн эдийн засгийн үйл ажиллагааны хүрээнд бол засгийн газрын маш тодорхой эрх мэдлүүдийг бол одоо үндсэн хуулинд шингээх замаар өөртөө бол авсан явдал бол цаашдаа Монгол улсын одоо төрийн доктортой байдал, улс орны нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх тодорхой бодлоготойгоор одоо хөгжих энэ үйл явц бол үнэхээр одоо бүрэн одоо хангагдаж чадахгүй байна гэдэг ийм л одоо дүр зураг харагдаад байна. Тухайлбал хууль тогтоох байгууллагын хувьд төсөв хэлэлцэх батлах үйл явцад ямар хүрээний илүү оролцоотой нөлөөлөлтэй байх ёстой гэж ойлгож байна гэсэн үг. Тэгэхээр ер нь бол бусад улс орны үндсэн хууль, хуулийн зохицуулалтууд бол байгаа юм. Жишээлбэл одоо засгийн газраас өргөн мэдүүлсэн одоо улсын төсвийн төслийг бол 20%-аас дээш бол өөрчлөлт оруулахгүй байдаг ч юм уу. Тийм ээ. Ерөнхий сайдын засгийн газрын одоо улсын төсвийн бодлогыг бол улсын хурл өөрчлөх эрхгүй байхаар тийм агуулгаар бол одоо өөрөлдөх юм бол зохицуулсан байдаг байна. Гэтэл манайд бол энийг бол яаж одоо өөрчлөх тийм ээ. Тэгээ улсын хурлын гишүүд нь одоо тойргийнхаа эрх шиг үүднээс бол улсын төсвийн бодлогод бол ерөөсөө тийм явцсан ашигласнорлоор зөвхөн нэг тойргийн хүрээгээр юм уу сэтгэлгээгээр ингэж ханддагаас болоод энэ улс орны одоо улсын одоо төсвийн орлого, улсын төсвийн одоо улсын баялаг бол тийм одоо улс орны нийтлэг эрх ашиг, нийтийн зохицуулалттай асуудал гэхээсээ илүүтэй одоо энэ 76 тойргийн эрх шиг захирагдсан ийм байдал бол одоо сүүлийн одоо 20 гаруй жил бол явж ирлээ шүү дээ. Энэ байдал бол цаашдаа энэ улс орныг бол нэгдсэн одоо бодлоготой нэгдмэл төрийн бодлого явагдах одоо нөхцөл бол өөрөө үндсэн хуулийн хүрээнд бол бас хязгаарлагдмал байна гэдэг нь бол олон жишээгээр бол харагдаж байгаа. Амаржаргал докторийн байр суурийг сонсъё. Тухайлбал одоо парламентын төсөв батлагтай холбоотой эрх мэдлийн хүрээнд бас тодорхой хязгаарлалт өөрчлөлт хийх нь зөв. Аль эсвэл өнөөгийн бодлого одоо оновчтой гэж ойлгож байна. Би бол одоо зөв гэж ойлгох байр суурин дээр байна. За тухайл одоо манай энэ үндсэн хуулийн эрхцүүд бол ялангуяа 1960-аад оноос бол үүсч гарч ирж байгаа үндсэн хуулийн эдийн засаг гэж үндсэн хуулийн эдийн засгийн эрх зүй гэсэн нэг юм шинэ нэр томьёогоор гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл энэ эрх зүйг одоо эдийн засгаар одоо ийм зөв бурууг явж байгааг нэг юм тодорхойлох нэг юм шинэ онол явж байгаа. За манад бол яг Америкт бол 60 одоо манад дөнгөж нэг 2010 оноос хойш л одоо яригдж эхэлж байна. За энэ онолын хүрээнд ч гэсэн үндсэн хуулийн эрх зүйрүүд юу гэж үздэг вэ? Ерөөсөө энэ төсвийн гол оролцоотой байгууллага бол засгийн газар аа. Засгийн газар бол төсвийг боловсруулна, батлуулна. Батлуулахдаа их хурлд оруулдаг.
А их хурл бол ямар энэ дээр байр суурьтай байдгүй зөвхөн оруулж ирсэн төсвийн зөв буруу гэдгийг л одоо хяндаг. А тэрнээс энэ дээр өөрсдөө юу гэдэг дур мэдэж одоо шинээр төсөв бий болгодог ч гэдэг юм уу, эсвэл шинээр төсвийн шин зардал үүсгдэг ч гэдэг юм ийм зүйлийг бол ерөнхийдөө одоо хоригдчиад байгаа юм. Парламентын бүтцэд бол одоо хяналтын чиглэлээр ямар тодорхой зохицуулт зайлшгүй шаардлагатай, ямар шинээр бүтэц бий болгох ч гэдэг юм уу, аль эсвэл одоогийн бүтцийг илүү боловсронгуй болгохтой холбоотой зохицуулт шаардагдаж байна. Парламентын хүрээнд бол яг энэ бүтцийн гол одоо энэ юу чи парламентын гол асуудал чи ерөөсө төсөв л дөө. Төсвийг үр ашигтай зарцуулж байна уу? Засгийн газар би түрүүлсэн нэг засгийн газар үйл ажиллагаа хянана гэдэг. Төсвийг үр ашигтай зарцуулж байна уу гэдэг парламентаас хяндаг. За энэ нэг хяналтын нэг одоо байгууллага нь бол одоо манад бол одоо жишээл байгаа аудит байгууллага байгаа. Энийг өөрөөр хэлбэл дэлхийн нийт бол ихэвчлэн ийм парламентын ийм одоо хяналтын байгууллага хянаал явчихж байгаа. Гэхдээ хянахдаа одоо манад нэг юм дутуу зүйлүүд ажилладаг. Манайх болохоор зөвхөн жилийн эцэст нэг хяндаг. Энэ төсөв ийм илүү зардал гарсвана. Энэ бол ерөөсөө байнгын улирал тутам гадны оронд хяндаг, зөвлөмж өгдөг. За тэгээ эх жилэн дахиад энэ жилийн төсөв яг батлагдсны дагуу явж гинүүд эх жилийн зөвлөмжөө дахин ингээд шалгаад ингээд ерөөсөө маш их үр дүнтэйгээр явдаг. Манайд бол зөвхөн зөвлөмж өгөөл орхичдаг ерөөсөө. Ийм сул талууд бол байдаг. За Эрдэнэцогт докторийн хувьд энэ парламентын хяналттай холбоотой ямар тодорхой бүтц механизмыг илүү боловсронгуй болгох шаардлага байна гэж ойлгож байна. Тэгэхээр хууль тогтоох байгууллагын үндсэн чиглэл бол энэ хяналтын чиглэл байна. Өөрөөр хэлбэл өөрийнхөө гаргасан шийдвэрийн биелэлтэнд бол тодорхой хэмжээ хязгаарын хүрээнд бол хяналт тавих эрх бол үндсэн хуулиар олгогдсон байна. Гэхдээ энэ эрхийг бол ямар хэмжээ хязгаарт хэрэгжүүлэх вэ гэдэг бол өөрөө их сайн бодож уусруулж хийхгүй бол одоо засгийн газрын чиг үүргийн хүрээний байгууллагууд юм уу эсвэл улсын хурлын одоо улсын хурлаас одоо томилогдсон албан тушаалны хүрээнд төрийн аудит одоо бусад одоо хяналтын байгууллагуудын чиг үүрэгт хамаарах тийм функцийг бол гүйцэтгэж болохгүй л дээ. Зөвхөн парламентынхаа хүрээнд бол гаргасан хуулийн одоо бодлогын хувьд хэрэгжилтийн байдалд бол хяналт тавих тийм чиг үүрэг бол зайлшгүй байгаа. Энийг ямар механизмаар хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал бол харин одоо ярих хэвээр асуудлын нэг мөн. За энэ дээр бол одоо парламентын хүрээнд одоо сонсгол хийх байдаг юм уу те? Одоо ийм байдлаар тодорхой асуудлын хүрээнд бол шийдэж одоо энэ эрхээ хэрэгжүүлэх байдлаар бол ажиллана. Гэхдээ хамгийн гол нь бол одоо төрийн босод байгууллагын хяналтын чиг үүрэгтэй давхцуулж ямар ч асуудлыг одоо санаачилж ингэж явж болохгүй. Тэгэхээр энд бол давхцал үүсэхгүйгээр хийх тэр одоо арга механизмын хүрээнд бол улсын хурлын хяналтын чиг үүрэг бол чиглэх төвчтэй. Ер нь одоо улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэж болох эсэх тухай асуудал бас улс төрийн хүрээнд маргаан дагуулсан асуудал хөндөгдсөн хэвээр байна. За үндсэн хуулиар бол одоо тухайн хоёр албыг хавсарч гүйцэтгэж болох зохицуулттай байгаа. Энэ бодлогыг эргэж авч үзэх шаардлага байна уу? Энэ бол одоо хамгийн дөрөнд яригдах хэвээр асуудлын нэг бол даруй мөн. Уул одоо үндсэн хуулийн их бичвэрт бол анх бол энэ улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байх энэ зохицуултыг бол одоо зөвшөөрөөгүй байсан. Гэтэл одоо 2000 онд орсон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр одоо дордгийн 7 өөрчлөлт гэж нэрлэгддэг. Энэ өөрчлөлтөөр бол улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болно гэдэг ийм заалтыг бол одоо улс төрийн зөвшөлтсөлийн хүрээнд бол энэ үндсэн хууль шургуулсан. Энэ бол маш буруу шийдэл байжээ гэдэг нь бол өнгөрсөн хугацаанд бол одоо харагдаж байна л да. Тэгэхээр хамгийн түрүүнд одоо зах залруулах асуудлын нэг бол энэ юм. Яагаад гэвэл манайх бол өөрөө 76 гишүүнтэй ийм маш цомхон парламент. Тэгэхээр энэ цомхон парламентын гишүүд нь 100% засгийн газрыг бүрдүүлчих юм бол улсын хурл, засгийн газар хоёрын нөгөө хууль тогтоох үүсгэх эрх мэдэл хоёрын зааг бол одоо мэдгэдгээ байгаад ингээд их хурл чинь бол нөгөө засгийн газрынхаа үйл ажиллагаанд хяналт тавих хэрэгтэй байдал чинь ийм одоо хит холилдсон байдлаас ч болоод одоо их хурл нь бол засгийн газартаа бол хяналт тавьж чадхаа болж байгаа. Засгийн газрынхаа шийдвэрийг одоо үйл ажиллагаанд бол хяналт тавих одоо нөгөө хяналтын чиг үүргээ хэрэгжүүлэх болцоог болдог. Яг гэвэл улсын хурлын засгийн газрын гишүүч их хурлын гишүүний суудлын дээр сууж хагаад засгийн газрынхаа асуудлыг яриад нь шүү дээ. Уул нь бол одоо засгийн газрын гишүүн бол улсын хурлын танхимд бол бос зогсож байгаад их хурлын гишүүдийн хариулах хэрэгтэй юм бол. Гэтэл бол ийм одоо нөгөө тэнцвэрийн байдал алдагдсан учраас өнөөдөр бол энэ улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болно гэдэг энэ заалт бол өнөөдөр бол Монголын улс төрийн үйл ажиллагаанд бол маш их одоо сөргөр дагавартай байна гэж ингэж харагдаж байгаа юм. Олон нийт ч нэг ийм байдалтай бас дүгнж байгаа.
За Амаржаргал доктор. За миний эхлээд бид тэр парламентын хяналтын тухай дэлхийн нийт бол одоо парламентын хяналт бол 3 зүйлээр л ерөөсөө явуулж байгаа. Одоо тогтцсон. Дэлхийн нийтийн үндсэн хуулиудад бас тусдлаа болсон. За нэгдүгüүрт нь бол парламентын хяналтын гол хэлбэр бол ерөөсөө энэ парламентын хэлэлцүүлэг. Өөрөөр хэлбэл парламент хэлэлцүүлгээрээ өөрөө хяналтаа тогтоод. Тэр байнгын хорооны хуралдаан, чуулганы хуралдаан, дэд хорооны хуралдаанууд өөрөө явж байгаа нь энэ нь бол парламентын одоо хэлэлцүүлэх хяналтын нэг хэлбэр явагдаж байна. За хоёрд нь бол парламент мөрдөн шалах хороогоор бас хяналтаа хэрэгжүүлдэг. Тодорхой нэг асуудлаар тодорхой хугацаагаар мөрдөн шалгах одоо байгууллага бий болгож болдог. За гуравд нь бол одоо омбудсман гэдэг байна. Парламентын омбудсман гэдэг. Омбудсманараа бол парламент бол хянаж шалгах одоо хэлбэрүүдийн бол үйл ажиллагаа. За тэр омбудсман бол би хэлээ тэр төсвийг хянаж шалгах гэдэг юм уу, хүний эрх чөлөө зөрчигдсөн гэдэг юм уу, эсвэл тухайн нийгэмд одоо энэ гол одоо нийтийн эрх ашиг хүндсэн асуудлаар одоо сонсголч гэдэг юм уу, ийм одоо 3 зүйлээр бол парламентын бол одоо хяналтын хэлбэр бол одоо явагдаж байгаа дэлхийд. Хоёрд нь бол би тэр асуудлаа парламентын гишүүн одоо засгийн газрын гишүүн байж болох уу гэж. За парламентын тогтолцоотой сонгогдох тогтолцоотой улсад бол энэ бол зайлшгүй байдаг. Яагаад байдг вэ гэхээр парламентэд өөрөө олон хуусан нам бодлогоо хэрэгжүүлдэг. Тэгэхээр тэр намын одоо дарга гэдэг юм уу, тэр намын гол одоо улс төрийн лидерүүд бол парламентэд орж ирснээр өөрөө энэ бодлого нь одоо үйл ажиллагаа нь бол явагддаг гэсэн. Тийм учраас энэ гэхдээ энэ нь бол одоо Монголын нөхцөлд бол энэ өөрөө бас юм одоо Монголын онцлог гэдэг юм гажуудалтай явагдаж байгаа. За энэ ямар гажуудалтай явагдаж байгаа гэхээр нөгөө засгийн газрын гишүүн парламентын гишүүн болчгороо за би энэ хүнээс одоо давуу эрхтэйч гэдэг юм уу, эсвэл өөрийгөө би ингээд хоёр одоо гол одоо их мэдлийн байгууллагын одоо гол чигүүргийг хэрэгжүүлж байгаа. Би мөнгийг захиран зарцуулж байгаа, хуулийг одоо баталж байгаа гэдэг үгнээсээ нөгөөдгөөс илүү болчдөг. Нэг дэх шалтгаан. Хоёр дахь шалтгаан нь манайх өөрөө дэлхийн нийт их улс яадаг парламентын 2 танхимд үйл ажиллагаа явуулдаг. Дээд доод танхим ш. Манайх болохоор 76 нэг танхимтай 76 нэг танхимын үндсэндээ 10-аас 15 гишүүн нь парламентын гишүүн эргээд ороод ирэхээр нөгөө улсын хуралдаа үйл ажиллагаанд одоо дарамт тулах гэдэг юм уу, их хурлаа өөрөө эргээд засгийн газрын байгууллага болох юм орлогуудыг хийгээж явж. Тийм учраас Монголын нөхцөлд бол яг жоохон нэг юм гажуудалтай юм харагдаад байна. За баярлалаа. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За энэ удаагийн нэвтрүүлгээр төрийн эрх мэдлийн хуваарлалт, засаглалын институтууд хоорондын харилцан хяналт тэнцэлтэй холбогдох зарим асуудлыг хөндөж байна. За хэлэлцүүлэгт эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцож байна. За төрийн эрх мэдлийн хуваарлалтын хүрээнд парламентын гишүүн, засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэж болох эсрэг асуудлаар бусад улс орны жишг, хандлага, туршлага ямар байна вэ гэдэг асуудлаар улсын хурлын холбогдох ажлын хэсэг, за тамгын газрын бас холбогдох судалгааны алба одоо өмнө олон талын судалгаа дүгнэлтүүдийг гаргаж байсан. За мөн Монгол улсын хувьд улсын хурлын гишүүд засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэсэн байдал өнгөрсөн хугацаанд ямар зохицуулттай байв гэдэг чиглэлийн асуудлаар тодорхой дүгнэлтүүд судалгаа гарсан байгаа. За тухайн судалгаа тоо мэдээллүүдийг үзэгч та бүхэнд бичлэгээр хүргэе. За дараа нь хэлэлцүүлэг студид үргэлжлэх болно. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. Улсын хурлын тамгын газраас 2015 онд гаргасан судалгааны эмгэтгэлээс үзвэл парламентын гишүүн сайдын албан тушаалыг давхар эрхлэхийг зөвшөөрдөг улс орнуудын жагсаалтад багтсан Австрали улсын хувьд гэхэд парламентын засаглалтаа үндсэн хуульд хаант улсад багтдаг парламентын 2 танхимтай байна. За Их Британи, Япони, Дани, Испани, Шинэ Зеланд улсын хувьд мөн л одоо парламентын засаглалтаа үндсэн хуульд хаант улсад багтдаг. За тухайн улс орнуудаас Дани улсын хувьд парламентын 1 танхимтай, Шинэ Зеланд улсын хувьд мөн л 1 танхимтай, за бусад нь парламентын 2 танхимтай байна. За харин холбооны бүгд найрамдах Герман улсын хувьд үндсэн хуульд
парламентын засаглалтаа 2 танхимтай байна. За Чех улсын хувьд парламентын бүгд найрамдах улсад багтдаг 2 танхимтай байна. За Сингапур улсын хувьд парламентын бүгд найрамдах нэгдмэл улсад багтдаг. За мөн энтхийг Грек улсын хувьд парламентын бүгд найрамдах улсад багтдаг. За харин энтхийн хувьд 2 танхимтай, Грекийн хувьд парламентын 1 танхимтай байна. За харин Өрмийн Польш улсын хувьд хагас ерөнхийлөгчийн засаглалтаа бүгд найрамдах улсад багтдаг. Аль аль нь парламентын 2 танхимтай байна. Судалгаанаас үзвэл тухайн улс орнуудын хувьд парламентын 1 гишүүний төлөөлж байгаа хүн амын тоо 30 мянгаас дээш бөгөөд ихэвчлэн парламентын 2 танхимтай байна. Австрал, Энэтхэг, Шинэ Зеланд, Шри-Ланк, Балб зэрэг Их Британий колони байсан орнууд болон Европын зарим оронд сайдууд заавал парламентын гишүүн байх шаардлагыг үндсэн хуультай тусгасан байна. Холбооны бүгд найрамдах Герман улсад засгийн газрын гишүүн заавал парламентын гишүүн байх албагүй боловч ихэнх тохиолдолд тухайн 2 албан тушаал давхуцдаг байна. За харин парламентын гишүүн сайдын албан тушаалыг давхар эрхлэлтийг хориглосон улс орнуудын жагсаалтад багтсан Франц улсын хувьд үндсэн хуульд хагас ерөнхийлөгчийн засаглалтаа парламентын 2 танхимтай байна. За Португал, Украин улсын хувьд хагас ерөнхийлөгчийн засаглалтаа бүгд найрамдах улсад багтаж байна. За аль аль нь парламентын 1 танхимтай байна. За харин Молдов, Эстон, Болгар улсын хувьд парламентын бүгд найрамдах улсад багтдаг. За парламентын 1 танхимтай байна. Судлаанд хамрагдсан тухайн улс орнуудын хувьд ихэвчлэн парламентын 1 танхимтай. 1 гишүүний төлөөлөх хүний тоо Болгар, Унгар, Эстон, Молдов улсыг 40 мянга болон түүнээс цөөн байна. Харин парламентын гишүүд нь засгийн газрын гишүүний албыг нэгэн зэрэг хашхыг зөвшөөрдөг улс орнууд ихэвчлэн 2 танхимтай олон зуун гишүүдтэй байна. Улсын хурлын холбогдох ажлын хэсэг болон үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал арга хангалтгаар зөвлөлдөх, санал асуулга явуулах сэдвийн танилцуулгаас үзвэл ерөнхий сайд инквайрийн тэргүүлсэн засгийн газрын нийт 13 гишүүний 4 нь, за ерөнхий сайд элбэг доржийн тэргүүлсэн засгийн газрын 18 гишүүний 13 нь, за ерөнхий сайд инквалдын тэргүүлсэн засгийн газрын 17 гишүүний 15 нь улсын их хурлын гишүүн байсан байна. За харин ерөнхий сайд баярын тэргүүлсэн засгийн газрын үед 15-аас 16 сайдынх нь 8-аас 11 нь, за ерөнхий сайд Батуулдын тэргүүлсэн засгийн газрын 14-өөс 15 гишүүний 9-өөс 12 нь улсын их хурлын гишүүн байсан байна. За харин ерөнхий сайд Алтуугийн тэргүүлсэн засгийн газрын 19 гишүүний 17 нь, ерөнхий сайд Сайхан бэлгийн тэргүүлсэн засгийн газрын 19 гишүүний 10-аас 14 нь, ерөнхий сайд Эрдэнэцогтын тэргүүлсэн засгийн газрын 16 гишүүний 8 нь, за ерөнхий сайд хүрэлцэхийн тэргүүлсэн засгийн газрын 16 сайд бүгд улсын их хурлын гишүүдээс бүрдэж байна. За парламентын хэлэлцүүлгийн нэвтрүүлэг студид үргэлжилж байна. За хэлэлцүүлэгт Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн багш доктор Эрдэнэцогт, за хууль зүйн ухааны доктор П.Амаржаргал, доктор Ц.Товуусүрэн нар оролцож байна. За доктор Ц.Товуусүрэнгийн байр суурийг сонсъё. Тухайлбал улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэж болдог үндсэн хуулийн одоогийн зарчмыг эргэж харах шаардлага байна уу? Хавсран гүйцэтгэдэг энэ зарчмыг зайлшгүй эргэж харах шаардлагатай. Тэгэхээр сая энэ дэлгэцээр гарлаа. Ямар байдалтай байна вэ гадаад улс орнуудад гэдэг. Энэ үл юу гэхээр ерөөсөө манайх шиг 1 танхимтай цөөхөн парламентын гишүүнтэй ийм улсуудад засгийн газрын гишүүн ямар нэгэн хязгаарлалтгүйгээр парламентын гишүүн байх явдал бол их зохимжгүй байгаа юм. Та бүхэн өнөөдөр харж байгаа парламентын үйл ажиллагаа 40 гаруй хоног саадж байна. Энд яагаад ингэж саадж байгааг бол засгийн газрын гишүүд бараг бүгдээрээ ерөнхий сайдаас бусна их хурлын гишүүн баг. Тэгээд парламентын ажиллагаа цаатаад шүү дээ. Энэ бол маш тодорхой жишээ. Ийм явдал урд өмнө ч байсан. Тийм учраас зайлшгүй одоо энийг эргэж харах шаардлагатай. Наад зах нь хязгаарлалтогтоо ер нь бол 92 онд батлагдсан үндсэн хуулиар бол засгийн газрын гишүүн парламентын гишүүн байхгүй гэсэн залттай шүү дээ. Засгийн газрын гишүүн
үндсэн ажил үүрэгт нь үл хамаарах аливаа ажил албан тушаалыг хавсарч өгүүлнэ гэсэн ийм залттай байсан. Тэгээ энэ бол 99-2000 оны өөрчлөлтөөр хавсарч болохоор болсон. Өөрөөр хэлбэл засгийн газрын гишүүн ерөнхийдөө засгийн газрын гишүүнээс бусад үндсэн үүрэгт нь үл хамаарах ажил албан тушаал эрхэлж болохгүй гэдэг ингээд засчихсан байхгүй юу. Тэгээ энээс болоод хойштын засгийн газар бол юу гэхлээрс өөрийнхөө хүсэл зоригоор ялангуяа олон сайд парламентын гишүү байгаа тохиолдолд өөрийнхөө хүсэл зоригоор парламент шийдвэр гаргуулах эсвэл үйл гаргуулах. Бүр цаашлаад одоо хамгийн сүүлчийн цаг нь юу гэхлээрс парламентын үйл ажиллагааг 40 хоног саатуужгүй явдал бол энэ одоо үнэтэй холбоотой. Тийм учраас зайлшгүй эргэж хянах шаардлагатай. За бусад оролцогчдын хувьд ер нь одоо парламентын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэдэг байдал цаашдаа одоо хязгаарлалт тавих гэдэг юм уу? Аль эсвэл бүрмөсөн хориглосноор ямар эерэг сүрэг талууд бий болно гэж ойлгож байна. Тийм тэгэхээр манайх шиг юм 76 гишүүнтэй парламенттай улсад бол засгийн газрын улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний хавсрын ажиллах явдал бол төдийлөн зохимжтой биш байгаа. Тэгэхээр энэ үнийг бол болж игэл одоо огт ерөнхий сайдаас бусад одоо засгийн газрын гишүүн бол улсын хурлын гишүүнээр хавсран ажиллахгүй байхаар ч юм уу. За бүр одоо болохгүй бол 3-1-ээр тийм ээ. Нэг нь одоо засгийн газрын гишүүний 3-1 нь бол улсын хурлын гишүүн байна гэдэг. Ийм байдлаар сонголттойгоор хилцчихээж энэ хязгаарлалтыг бол тавих хэрэгтэй л да. За ингэжээж одоо өөрөөр хэлэх юм бол парламент бол засгийн газрынхаа үйл ажиллагааны хяналт тавих тэр одоо үндсэн хуулийнхаа эрхийг бол хангалттай бүрэн хэмжээнд хэрэгжүүлэх болцоотой. Нөгөө талаасаа энэ эрх мэдлийн давхцал бол зайлшгүй үүсэж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр бол эрх мэдлийн давхцал гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр их хурлын гишүүний сандал дээр засгийн газрын гишүүний сандал дээр зэрэг суучаад тэгээд энэ улс орны асуудлыг ярина гэдэг бол үнэхээр бас төвхтэй байна. Энэ бол одоо бас нэг хүний хувьд хийж хэрэгжүүлэхэд бол одоо бас хараахан одоо бас хүч өрхөөгүй юу тийм ээ. Тэгээ энэ байдлаас өсвөлээд бол энэ дээр эргэж харахгүй болохгүй юм бол үнэхээр байгаа л да. Тэгээ энийг ингэж хязгаарласнараа бол засгийн газар бол өөрөө хууль тогтоомжийн хэрэгжилтийг зохион байгуулж улс орны нийгмийн эдийн засгийг одоо өдөр тутмын үйл ажиллагааг хэрэгжүүлэх үйл ажиллагаагаа бол тасралтгүй хэрэгжүүлнэ. Улсын хурл улс хүн хууль тогтоох эрх мэдлээ хэрэгжүүлнэ. Мөн засгийн газрын үйл ажиллагааны хяналт тавих тэр болцоо нь бол гарч ирнэ. Ямар нэг одоо хязгаарлалт хориглолт хийснээр гарчуулах сөрөг нөхцөл эрсдлийг хаах боломж байна уу? Эрсдлийг хаах механизмыг бол үндсэн хуулинд одоо ерөнхий сайдын дархлааг бий болгох замаар бол суулгаж их хэрэгтэй л да. Одоо үндсэн хууль дээр л энэ бол хийгдэх хэрэгтэй асуудал байгаа юм. Одоогийн яг байгаагаараа явах юм бол эрсдэлтэй энийг хязгаарлалт хийхэд бол ягаад гэвэл нөгөө засгийн газар чинь гаргаж байгаа үйл ажиллагаа шийдвэрээ хуулийн төслөө бодлогоо улсын хурлд одоо хүлээн зөвшөөрүүлж явуулахад бол бас их төвхтэй л да. Ягаад гэвэл дандаа парламентын гаднах одоо юунаас бүрэлдэхүүн бүрдэж байгаа учраас тэрийг бол парламент бол аль болохоор л одоо юу гэх юм бол батлахад бол их төвхтэй байдал бол үүсч магадгүй юм. Тодорхой тохиолдолд энэ бол сөрөг тал нь. Сайн тал нь бол эрх мэдлийн зааг хязгаар гарна гэдэг бол дур зороогоор авирлахгүй төрийн одоо шийдвэр гаргах үйл ажиллагаанд эрх мэдлийн харилцан тэнцвэртэй байдал бий болох энэ дээр бол сайн талтай. Тэгэхээр энэ үнийг бол бодож ээж одоо балансыг хангах арга хэмжээ авах хэрэгтэй. За Амаржаргал доктор. Парламент бол ардчлалын бол их үндэс. За мэдээж одоогийн нөхцөл байдлаар Монголын нөхцөл байдлаар бол парламентыг бол ойлгоод ээж болохгүй энэ нөхцөл байдал бол засна. Хизээ нэг цагт парламентын нэр хүндч гэдэг юм үнэлэмж бол одоогийн шиг юм доошо буухгүй дээшлэн. За тэр тохиолдолд зөөр миний хувьд юу гэж бодож байна гэхээр хоёр танхим бол би байгуулагдах байх гэж би ер нь яваанд бол боддог. Нэгдүгээр парламентын ардчлалыг хөгжүүлэе гэвэл зайлшгүй парламентын хоёр танхимыг л бий болгоно. Энэ хоёр танхим яг хэдийн өнөөдөр бол яг судалгаагаар бол ард иргэд хэдийн хоёр танхимыг дэмжихгүй байгаа ч гэсэн хэрвээ бид бол парламентын ардчлалыг хөгжүүлээ гэж л бодож байгаа бол энэ бол зайлшгүй бий бол. За энэ тохиолдолд бол бий болсон тохиолдолд парламентын гишүүн засгийн газрын гишүүн бол зайлшгүй байна. За түрүүн би хэлсэн яагаад энэ дэлхийн улс орнуудад ингэ сая гадаадын улс орнуудын судлаач дурдлаа яагаад байдсан бэ гэхээр улс төрийн нам сонгуульд оролцдог. За иргэд сонгогчдоос олохын саллаар бол нам гарч ирдэг. Энэ бодлогоо өөрөө хэрэгжүүлэхийн тулд парламентэд орж ижил энэ бодлого нь бол хэрэгждэг юус. Тэгэхээр энэ өөрөө тэр хоёр танхимд парламент за ингээд нэг танхимын бодлого гэдэг олон зүйлүүдээс л одоо шалтгаалж л яваад байгаа юм.
Парламентын хоёр танхимтай болох эсэх асуудлыг хөндөхөн зөв үү? За Т.Товуусүрэн сонсъё. Хөө одоо хүмүүс янз янзаар яриад байгаа юм. Сонгодог хоёр танхим гэдэг асуудал яригдж болно. Тэгэхдээ би бол их болгоомжилдог. Европын хуучин социалист орнууд зөвлөлтөө тус задарсны дараагаар бий болсон зарим орнуудад хоёр танхимтай парламентыг үндсэн хуулийн шинжилж баталгахдаа байгуулсан. Тэгээд тэд нэр одоо зарим нь бол эндийгээ болиё гэдэг байна. Ийм бол судалгаагаар харагдаж байгаа. Тэгэхээр сайн судалж байж энэ рүү алах хэрэгтэй. За манайхан бол нэг андуураад байгаа юм. Хоёр танхимтай парламент, нэг танхимтай хоёр шаталтай парламент гэдгийг нэг андуураад байгаа юм. Нэг танхимтай хоёр шаталтай парламент гэдгийг би одоо ардчилсан солонгос улс бүгд хамт хятад улс гэх мэтлэнгийн энэ улсуудад байна. Өөрөөр хэлбэл бүх хотын ардын төлөөлөгчдийн их орол, бүх хотын ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хороо гэсэн одоо ийм нэг танхимын хоёр, нэг нь байнгын үүрэг гүйцэтгэдэг, нөгөөх нь бол одоо байнгын бос. Манай 90-92 онд байсан улсын баг хурал, ардын их хурал гэсэн хоёр одоо бүтц байсан. Энэ бол жоох маргаантай. Юу гэхээр сонгуул нь бол ард түмнээс ихтэй юм. Баг хурлын. Яагаад гэвэл улс төрийн намуудад ард түмэн санал өгөөд намуудын авсан суудлаар профессионалаар хуваарлсан. Тэгэхээр тийм ард түмнээс ихтэй сонгуультай. Тэгээд нөгөө баг хурлын гишүүдийг баталгаажуулахдаа улс төрийн намууд нэр дэвшүүлээд ардын их хурл баталсан. Ийм учиртай. Тэгэхээр энийг нэг хэсэг хүмүүс яриад байгаа юм. Энийг хоёр танхимтай парламент гэж яриад байгаа юм. Яг сонгодог хоёр танхимтай гэхэд бол энэ бас хэцүү. Нэг танхимтай хоёр шаттай гэхэд бас явдалтай. Яг л энэний дундуур байгаа юм. Нэг танхимтай хоёр шаталтай гэдэг бол их танхим нь бага танхимаа шууд байгуулдаг ийм юу л да. Зүйл л дээ. Одоогийн парламентын танхимын зохион байгуулалтын хэлбэрийг хэвээр хадгалах ёстой гэж үзэж байна гэсэн үг. Би нэг хэсэгтээ хэвээрээ байх ёстой гэж үзэж байна. Ер нь бол би явж болно гэхдээ их судалгаатай хандах ёстой гэж хэллээ шүү дээ. Яагаад гэвэл энэ Европын социалист орнууд, хуучин социалист орнууд зөвлөлтөө тус задарсны дараагаар бий болсон орнуудад энэ хоёр танхимтай парламентыг байгуулсан зарим орнуудад. Тэгээд тэрнээсээ одоо буцах тухай яриа нэлээд хүчтэй яв гэж байна. Тийм учраас энэ бүхэн дээр анхаарах ёстой юм. За Эрдэнэцогт доктор. За миний бодол бол ийм байна. Манайх ч одоо парламентынхаа засаглалыг гүнзгийрүүл осронгуй болгоё гэдэг дээр ерөнхий хандлага нь бол явж байгаа. Тэгээ энэ чиглэлээр одоо улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооноос нь хуулийн төслийн хуулиуруу осруулсан. Тэгээд одоо олон нийтэд танилцуулаад явж байгаа шүү дээ. Тэгээ тэндээс ингээ харахад бол би бас сэтгэл дундуур байгаа юм. Хэрвээ Монгол улс энэ сонгодог парламентын засаглал гэдэг юм руу яг жинхэнэ утгаар нь орохгүй бол дараагийнх нь хуулиур хоёр танхимт парламент хүлээж байгаа юм бол гарцаа байхгүй. Би энэ дээр бол харин хэлье гэж бодож байгаа. Одоогийн төслөөр харахад бол тэр нөгөө парламентынхаа эрх мэдлийг сонгодог хэлбэрлүүн явуулах асуудал бол дутууд үлэмэг гүйцэд биш. Тэгээд одоо яг үндэ бол одоогийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хувилбарыг харахад бол ямар нэг үзэл баримтлал байхгүй. Одоо танилцуулж байгаа. Тэгсэн хэрнээ төсөл боловсруулсан. Эхний хувилбараа гээд гаргаад тавьчихсан. Яа өргөн мэдүүлэг л байна л да. Гэтэ бодвол одоо тэр хувилбараа л өргөн мэдүүлэх баг. Тэгээ ингээд харахад бол энэ бол өөрөө өнөөдрийн Монгол улсын нийгэм эдийн засгийн өнгөрсөн одоо хугацааны улс төр нийгэм эдийн засгийн одоо шинээр бий болсон нөхцөл байдал. Өнгөрсөн одоо 27 жилийн хугацаанд тийм. Анх үндсээ баталж байгаа үеийн одоо улс төрийн нөхцөл байдал гэж ярихаа болиё л да. Одоо нийгэм эдийн засгийн нөхцөл байдал бол үнцээрээ өөрчлөгдсөн шүү дээ Монгол улс. Гадаад зах зээл, Монгол улсын эдийн засгийн бүтэц тийм ээ. Хүн амын одоо өөрөлдөх юм бол одоо бүтэц боловсрал. За тэгээ мэдээж одоо орчин үеийн глобалчлалын үед бол хүмүүсийн одоо нөгөө мэдээлэл авах бололцоо гадаад ертөнцтэй харьцаа энэ төр бол маш их өөрчлөлт орсон байхгүй юу. Энэ их өөрчлөлтийг бол өнөөдрийн энэ хүлээлт бий болсон энэ дэр. Тэгэхээр энэ их хүлээлтийг өнөөдөр манай энэ их хурлын одоо санал болгоод байгаа энэ хуулийн төсөлд хангаж яах нүгэ харахаар бол үнэхээр хангахгүй байгаа байхгүй. Тийм учраас хэрвээ үнэхээр одоо парламентын засаглалыг үнзгэрүүлэе гэж байгаа бол энэ сонгодог парламентын засаглалын тэр одоо суур асуудал руу орж үндсэн хуульдаа өөрчлөлт хийхгүй бол
ердөө дараагийнх нь бол би 2 танхимтай парламент руу явах бах. Тэрнээс өөр хууль байхгүй. За тэгээд тэрийг чаддгүй бол дараагийнх нь юу гэдгийг тий. Одоо яригдж байгаа асуудал байгаа шүү дээ. Ингээд ийм юм руу явах бах. Тэгэхээр ийм нийгмийн одоо хүлээлтэнд эрэлт хэрэгцээнд өнөөдрийн Монгол улсын одоо цаашдын хөгжлийн чиг хандлага тохирсон ийм үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн төслийг одоо нийгмээрээ олон нийтээр хилцүүлж босгож шинээр одоо боловсруулахгүй бол одоогийн байгаагаар бол бид бол энэ өнөөдрийн улс орны өмнө тулгарч байгаа асуудлыг бол бүрэн гүйц цааш нь шийдэхтэй тийм хангалттай хөлбөрийг бол би гаргалаа гэж бол хэлж чадахгүй яг үүндээ бол тий. Сүүлийн үед улс төрийн хүрээнд парламентын удирдлага өөрөөр хэлбэл улсын хурлын даргын эрх мэдлийн хүрээнд бас эргэж авч үзэх хязгаарлалт хийх шаардлагатай эсэх тухайн асуудлууд хөндөгдөж байна. Энэ одоо зайлшгүй хөндөх асуудал мөн үү? Энэ бол одоо яг өнөөдөр улс төрийн нэг намын доторх улс төрийн тодорхой бүлэглэлүүдийн хоорондын эрх ашигын гэдэг юм уу эсвэл одоо юу гэдэг нь тодорхой одоо тэмцэл эцсийн дүндээ бол ийм байдалд хүрэж байна л да. Тэгэхээр энийг бол одоо өнөөдөр юу гэдэг улс орны одоо улс төрийн нөхцөл байдлын хувьд одоо бүр гарцаа байхгүй одоо зайлшгүй бий болж байгаа зүйл гэж харахад бол бас хэцүү. Яг гэвэл нөгөө улсын хурлын даргаыг огцруулах гэж байгаа тал бол маш тодорхой үндэслэл ярьж байгаа. Одоо юу гэдэг нь те 60 тэрбум гэдэг юм уу одоо ингээд маш тодорхой үндэслэлүүд ярьдаг. Гэтэл нөгөө тал нь эсэргүүцэж байгаа тал нь болохоор бас тодорхой үндэслэл ярьдаг. Өөрөөр хэлэх юм бол одоо жидүүч гэдэг юм уу те. Ингээд талцаж хуваагдаад ингээд ярьж байгаа тохиолдолд энэ эрх ашигын ирэмб гэдэг юм хаа байна вэ? Тийм ээ? Энэ бол одоо яг тодорхой бас харагдахгүй байгаа байхгүй юу? Тийм учраас энээр үндэслээд одоо юу гэдгийг энэ хуулинд өөрчлөлт оруулж байгааг бол яг өнөөдрийн үүссэн нөхцөл байдлыг шийдэх нэг гарц гэж харж байгаа тийм үү? Гэж байгаа боловч яг үүний хэрэг дээрээ одоо хууль зүйн шинжилгээ ухааны үүднээс аваад үзэх юм бол энэ бол өөрөө бол маш эргэлзээтэй томьёоллын хувьд ч тэр тий. Одоо өөрөлдөх юм бол улсын хурлын 39 гишүүн өргөн бариул их хурлын даргаыг одоо огцруулна гэдэг чөлөөлнө гэсэн. Чөлөөлөх гэдэг чинь бол хууль зүйн утгаараа бол одоо юу гэдгийг өөрөөс нь шалтгаалаад одоо өвчтэй байдаг юм уу эсвэл одоо сайн дураараа саналаа гаргадаг юм уу ийм бол чөлөөлөх асуудал яригдсан юм л та. Энэ бол яг үндсэн иргэдэд огцруулж байгаа хэлбэр л дээ. Гэтэ яг нөгөө юу гэдгийг хуулинд одоо нийцүүлээд ингээд чөлөөлөх гэдэг агуулгаар орж байгаа зүгээр яг зөвхөн хууль зүйн талаас ярих юм бол энэ бол их маргаан юу гэдгийг одоо үүсгэх нөхцлүүд бий. Зүгээр улс төрийн тулгымцсан асуудлыг шийдэж байгаа гэдэг утгаар нь бол нэгд улсын хурл хууль батлаад гаргасан дүү энийг бол хэрэгжүүлэх байх. Зүгээр тэгж бодож байна. Зүгээр ер нь бидний хувьд бол энэ үндсэн хуулийн тухайн асуудлыг яригдж байгаа учраас ер нь одоо цаашдаа бид үнэхээр энэ үндсэн хуулийнхаа байгууламжийг тодорхой болгоё гэвэл энэ үндсэн хуульдаа энэ сонгодог парламентын засаглал гэдэг юм а яг жинхэнэ утгаар нь хиймээр байна. Тэгэхгүй энэ дутуу суугдсан учраас одоо өнөөдрийн болоод цаашдын улс орны нийгмийн эдийн засгийн өмнө тулгарсан асуудлыг бол улс төрийн асуудлуудыг шийдвэрлэхэд бол учир дутагдaltaй байна гэж харагдаж байгаа. За Амаржаргал доктор. За үндсэн хуулийн эрх зүйн судлаачийн хувьд бол харахад энэ би бас нэг хайхтар тийм парламентын одоо мөн чанарч гэдэг юм яг парламентын институтын яг өнөөгийн их хурлын даргын нөхцөл байдал бол би холбогдохгүй гэж би хараад байгаа. За энэ бол яг хөө ихлээр эрх баригч намын ийм одоо хоорондын хоёр бүлэглэлч гэдэг юм зүгээр хоорондын ийм одоо зөрчилдөөний л асуудал болчиход байгаа. Энийгээ эргээд нэг хайхтар парламенттай холбогдох гэдэг юм уу ийм зүйл бол би бол нэг хайхтар биш гэж л үзэж байгаа. За Ц.Товуусүрэн доктор. Гэхдээ одоо эрх мэдлийн тэнцвэр гэдэг чинь бас айхтар чухал ухагдахгүй шүү дээ. Тэгээ парламентын удирдлагыг хэн сонгодгийг гэдгээс л хариуцлага ярих ёстой шүү дээ. Өөртөө сонгоцоход тэгээ сүүлд нь огцруулна гэж дайрдаг нь хэр зохимжтой. Тэгвэл өөртөө та нарын хариуцлага хаа байна гэж асуух хүн хэн байна? Гэх мэтлэнгийн юм зөндөө байна. Цаана нь бол юу гэхлээрээс би парламентын удирдлага бол доктортай байх ёстой гэж ингэж боддог хүн. Зүгээр инквалд гэдэг хүнд тийм одоо хэрэг юу яагаад одоо хэрэгт холбогдсон гэж сонгуулийн үеэр ч ярьж байсан, сонгуулийн дараа ч ярьж байсан, ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр ярьж лээсэн. Тэгэд жухамхүү их хурлын дараагаар сонгоход нь тэрнийгээ ярихгүй яасан. Хариуцлагагүй байгаа байхгүй юу? Тэгээ сүүлд нь одоо нэг юм яриад энүүгээрээ далимдууж их хурлын хуульд өөрчлөлт оруулдаг. Буруу өөрчлөлт энэ.
Улсын хурлын даргын эрх мэдлийн хүрээнд цаашдаа одоо хуулиар олгогдсон эрхийг зарим талаар эргэж авч үзэх хязгаарлах гэдэг юм уу зохицуултыг шаардлага байна. Тийм байж болно. Тийм юм байж болно. Харин одоо сонгодог парламентын засаглал гэдэг одоо энэ Эрдэнэцогт доктор яриад байна л дээ. Уг нь энэ рүү явмаар байгаа юм. Би тэр ажлын гисэгт одоо бас ажилласан. Тэгээд улс төрийн хүчнүүдийн хооронд одоо эндээ нэг юмд хүрч чаддгүй юм байл. Тэгэхээр яг сонгодог парламентын засаглал руу явмаар байна. Өөрөөр хэлбэл ер нь төрийн онол ёсоор энэ эрх мэдлийн тэнцэлж юунаас ихтэй байдаг юм бэ? Дэлхий дээр хоёр янзын улс байна. Хаан засагтай улс, бүгд найрамдах улс. Хаан засагтай улсад хэмжээт эрх таантай улс, хэмжээгүй эрх таантай улс гэж байна. Хэмжээгүй эрх таантай улсад хаан төрийг барьдаг, төрийг удирддаг. Хэмжээт эрх таантай улсуудад хаан төрийг барьдаг, төрийг удирддаг. Энэ бол одоо Англи, Япон гэдэг жишээ нь энэ мөн сонгодог жишээ. Тэгвэл бүгд найрамдах улсад яадаг юм? Ерөнхийлөгчийн засагтай улс, парламентын засагтай улс. Үндсэн хоёр хэлбэр байна. Ерөнхийлөгчийн засагтай улсад ерөнхийлөгч төр барин төрийг удирдна. Өөрөөр хэлбэл засгийн газрын тэргүүл гэсэн үг. Парламентын засагтай улсад бол ерөнхийлөгч төрийг барин төрийг удирдахгүй гэсэн ийм зарчмал үйлчлэх ёстой. Тэгээ ийм юм руу явах ёстой. Ерөнхийлөгчийг бэлэгдлийн болгох хэрэгтэй. Парламентын засгийг парламентчиг болгох хэрэгтэй. Засгийн газар бие дааж ажиллах нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Өнөөдрийн ерөнхийлөгч 13, 12 бүрэн эрх дээр нь 13 дахь нь хууль заасан бус бүрэн эрхгээ заажчихсан. Одоо ерөнхийлөгчийн үндсэн хуульд ерөнхийлөгчийн бүр эрхийг. Тэгээд тэр 13 дахь одоо уутанд 70 орчим хуульд одоо тийм 70 орчим заалт бий гэж байгаа. Ерөнхийлөгч одоо нэмсэн эрх хэмжээ нэмсэн. Ингэж болохгүй л дээ. Гэх мэтлэгийн иймнүүд нэсэн. Хууль санаачлна гэдэг. Өөрөөр хэлбэл хууль санаашилдаг засгийн хүрээнд бас тодорхой хязгаарлалт хэрэгтэй байна гэсэн үг. Хууль санаашилдаг засгийн газар чиглэл өгдөг. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлгээд одоо энэ нэг юм байна. Ер нь яг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн байж болох байх. Зүгээр хууль санаашилт парламент руу утгалддаг. Өөрөөр хэлбэл парламентын бодлогод багтаагүй. Ялсан намын одоо мөрийн хөтөлбөрт тусгагдаагүй асуудлаар хууль санаачлуул яах вэ? Мэдээж батлахгүй. Энээс болж парламент ерөнхийлөгч хоёрын хооронд толхилцоо үүсдэг. Засгийн газрын мөрийн хөтөлбөрт багтаагүй асуудлаар чиглэл өгдөг. Тэгэхээр засгийн газар одоо биелүүлэгч гэсэн биелүүлэхгүй ч гэсэн байдалд ордог. Биелүүлэхгүй бол засгийн газар ерөнхийлөгч хоёрын хооронд толхилцоо үүсдэг. Энэ чи юу? Нөгөө л одоо эрх мэдэл хоорондын тэнцэлтэй л одоо холбоотой асуудал шүү дээ. За бусад төлөөллийн байр суурийг сонсъё. Тухайлбал ерөнхийлөгчийн институтын хувьд эрх мэдэл үүрэг оролцооны талаас нь авч үзвэл бодиттой байж чадж гэнэ аль эсвэл бас тодорхой эргэж авч үзэх зохицуултууд зайлшгүй байна гэсэн үг. Энэ одоо бид энэ үндсэн хуулийнхаа асуудлыг цааш нь яаж ямар байдлаар ямар концепц үзэл баримтлалаар авч үзэх вэ гэдэг шалтгаална. Бид түрүүний хэлсэн одоо манай энэ санал болгож байгаа хууль нөр үзэл баримтлалгүй хуулийн төсөл маягийн юм гаргаж ирчихэд танилцуулаад байгаа байхгүй. Тэгээ ингээ аваад тэгэхээр энэ тэндээс нь ирээвэр хураавар нэмэлт өөрчлөлт одоо оруулах ийм агуулгатай. Оочин цооч. Яг бол нэгдсэн бодлого үзэл баримтлалгүй учраас тийм байна гэж харагдаж байгаа. Тэгэхээр эхлээд үзэл баримтлалаа тодорхой болгох хэрэгтэй. Энийг бол дараалалаар нь явмаар шүү дээ одоо. Үзэл баримтлал тодорхой байж дараа нь ямар өөрчлөлт хийх вэ гэдэг нь тэрнийгээ дааж гарч ирэх хэрэгтэй. Одоогийн шиг ийм үзэл баримтлалгүй төсөл гаргаж ирчээд олон нийтийн санал болгоод байж болохгүй. Энийний цаана одоо ямар бодлого нуугдаад ямар одоо юу байгаад байна гэдэг чинь эргэлзээтэй болоод явчихж байгаа байхгүй. За тэгээд одоо тэр санал болгосон төсөл нь одоо цаашаа явах уугүй юу гэдэг бол маш одоо эргэлзээтэй. Тэгэхээр эхлээд үзэл баримтлалаа тодорхой болгох хэрэгтэй. За энэ дээр бол түрүү хэлсэн нөгөө одоо ингээд энэ парламентын засаглалыг гүнзгийрүүлэх юм уу? Эсвэл одоо хүмүүс яриад шиг өөр байдлаар хандах юм уу гэдгээ бол тодорхой болгож иж тэгжээж дараа нь одоо нэмэлт өөрчлөлтийн тухай асуудал яригдана. Тий. Тэгэхээр зэрэг бол яг миний бодол бол энэ одоо нэгд Монгол улс одоо ингээд парламентын засаглалтай ийм одоо явж ирсэн уламжлалтай улс. Тэгээ энийгээ бол 92 оны үндсэн хуулиндаа бол тусгаж баталж хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энийг л одоо боловсронгуй болгох чиглэлээр бол
явах зүй юм болоо гэж ингэж бодож байгаа юм. Байгаа юм дээрээ те. Ингээд тэгэхээр зэрэг бол одоо тэр сонгодог парламентын одоо засаглал гэдэг юмыг жинхэнэ утгаар нь авна гэвэл энэ дотор бол ерөнхийлөгчийн одоо эрх мэдлийг хязгаарлах асуудал бол гарцаагүй яригдана нэг юм байдлаар тий. Ерөнхийлөгч ямар эрхийн хүрээнд илүү одоо жишээлбэл ийм байдал хөндөгдөн шүү дээ. Одоо энэ чинь нэгэн үндсэн хуулийн асуудал учраас юуны дөрөнд одоо ерөнхийлөгчөө хаанаас сонгодог болох вэ гэдгээс эхэлнэ. Одоогийн шиг нийт ард түмнэрээ сонгодог байх уу эсвэл парламентаас сонгох уу гэдгээс л одоо эхэлнэ дээ. Тэгэхээр чинь нөгөө үзэл баримтлал гэдэг юм л одоо хамгийн чухал байгаа байхгүй юу? Энэ дээрээ нэгдэх ёстой нийгэм үзэл баримтлалын төсөл гаргаж хэлэлцүүлж олон нийтийн санаа бодлыг одоо судалд нэгтгэжээж дараа нь төслээр нь үхэс төсөл гаргачаа дараа нь үзэл баримтлал боловсруулах тухай ярина гэвэл энэ бол одоо үнэхээр болохгүй асуудал. Тэгэх юм бол одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт бол өөрчлөлт биш болно. Тэгэхээр бол тийм агуулгаар ингээ ярих юм бол одоо Монгол улсын үндсэн хуулийг жинхэнэ утгаар нь одоо юу гэдгийг парламентын эрх мэдлийг одоо гүнзгийрүүлэх явна гэвэл энд бол улсын хурлын эрх мэдлийг хязгаарлахаас эхэлнэ. Ерөнхийлөгчийн тодорхой эрх мэдлийг хязгаарлана. Тэгээд засгийн газрын гүйцэтгэх эрх мэдлийг бол нэлээд дээш нь гаргаж ирж тодорхой болгож иж ингэжээж одоо сая бол жинхэнэ утгаараа явагдана. Одоо нөгөө хүссэн ард түмний одоо юу гэдгийг те энэ эрх мэдлийн одоо баланс тэнцвэр хангагдах хяналт тэнцлийн асуудал бол шийдэгдэнэ. Одоогийнхоор бол шийдэгдэхгүй байна гэж харагдаж байгаа юм. Тухайлах юм бол одоо бол энэ улсын хурлын одоо ийг бол би юу гэж харж байгаа вэ? Энэ бол үнэхээр хүчтэй улсын хурл. Супер парламент. Супер улсын хурл бий болсон Монгол улсад. Улсын их орны одоо нийгмийн эдийн засгийн ямар ч асуудал хэлсэн шийдвэрлэх хэрэгтэй гадаад дотоод. Ийм онцгой эрхтэй. Төрийн эрх барих дээд байгууллага гэсэн томьёололтой. Тэгэхээр энэ бол одоо нэгсэнд бол 76 одоо хязгааргүй эрх мэдэлтэй хаана л одоо өргөмжилсэн байна гэдэгт ялгаагүй л байхгүй. Тэгэхээр энд чинь өдөр тутмын ажлыг хийдэг нөгөө засгийн газар нь болохоор бие даагаад яг нөгөө бодлогоо хэрэгжүүлээд явах тийм болцоо бол бас зарим талаараа хязгаарлагчдаг. Ялангуяа нөгөө төсөв хөрөнгө мөнгө тий батлах тэрийг одоо хэрэгжүүлэх асуудал дээр бол улсын хурлын одоо бүрэн эрх мэдэл дотор байна шүү дээ. 76 гишүүн чинь тойрог дээр өөрсөндөө мөнгө батлуулаад авцсан байна шүү дээ. Одоо бол шууд утгаараа биш яг ямар ч байсан тойргийн мөнгө гэдгээ бол өөрийнх нь нэр дээр биш задаргаа хийгээд тойргийнхоо одоо юу гэдгийг тийм юмнуудыг хийнэ гэдэг юм авал батлуулсан. Энэ бол хэвээрэл мөн чанар нь бол хэвээрэл явж байгаа. Ийм нөхцөлд бол одоо гүйцэтгэх эрх мэдлийг бие даасан одоо засаглал гэж үзэх. Энэ бол одоо гүйцэтгэх эрх мэдэл гэдэг чинь яагаад бие даасан байх ёстой вэ гэхээр энэ Монгол улсын одоо нийгмийн эдийн засгийн хөгжлийг бол нэгдсэн ерөнхий сайд гэдэг хүний нэгдсэн бодлогоор зангидж явах ёстой. Яг л тэр ерөнхий сайд чи өөрөө тэр сонгуульд орохдоо улс төрийн намд толгойлж тодорхой мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн учраас тэр бодлого нь хэрэгжих ёстой. Тэгээд тэрийг хэрэгжүүлэхийн тулд бол ерөнхий сайд тэрийг хэрэгжүүлэх үс тийм одоо бүрэн одоо чадвартай байх ёстой байдал чинь. Тийм болцоо бол бас зарим талаараа бол хязгаарлагдж байгаа. Ийм байдал байна. Тийм. За тэгэхээр ерөнхийлөгчийн институтуудын үүрэг оролцоо нөлөөлөл эрх мэдэлтэй холбоотой асуудлаар Амаржаргал доктор П.Амаржаргалыг сонсъё. Тийм. За би бас түрүүнийг хоёр танхимын тухайс нэг жоохон товч. Миний энэ хоёр танхимны л олон юмнуудыг хариулт болчиход байна. Яагаад энэ хоёр танхим байгуулсан вэ? Нэгдүгээрт нь гүйцэтгэх эрх мэдэл, хууль багтлах эрх мэдэл хоёр хоорондоо зөрчилддөг юм амьдрал дээр. За энэ дээр бол гүйцэтгэх эрх мэдлээс тэр доод танхимыг бол тараадаг. Дээд танхим нь бол тарахгүй үлддэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ чинь парламентын нэгдүгээрт одоо чадварч гэдэг юм өөрөө дээд доод танхимд бүрэн хэрэгждэг. Хоёрдугаарт нь хэрвээ үнэхээр одоо тэр 76 гэдэг юм энэ онцгой бүрэн эрхтэй юу болохгүй байна гэвэл бас тараадаг. За нөгөө талаас энэ хоёр танхимыг байгуулахдаа маш их анхаарах хэрэгтэй. Ижил сонгуулиар байгуулж болдоггүй. Хоёулангийн пропорционал ч гэдэг юм, хоёулангийн мажоритараар ч гэдэг юм, сонгуулийн тогтолцоог нь өөрчлөгдөв. Жилийн хугацааг нэг нь доод танхим 4 жил байхад дээд танхим 6 жил гэдэг. Энэ чинь ингээд цаашдаа хоёр энэ эрх мэдлийн хоорондох тэнцвэр балансыг л ихсэн хэрэгжүүлээ. Өөрөөр хэлбэл тэр парламентын чадварыг л одоо бэхжүүлээд байгаа. Нэгдүгээр. За хоёрдугаар нь тэр өнөөгийн Монгол улсын ерөнхийлөгчийн бүрэн эрхийн байр суурь бол манай одоогийн үндсэн хуулиуд маш тодорхой бус байгаад байгаа. Аль эрх мэдэл рүү орхон ч гэсэн тодорхой бус. Жишээлбэл хууль батлах эрх мэдэлд орж ирэхээр хуульд хориг тавих гэдэг маш юм том бүрэн эрхийг бол хэрэгжүүлдэг. Гүйцэтгэх эрх мэдэл рүү ороход ирэхээр засгийн газар чиглэл өгдөг ийм эрх хэлбэр рүү болчихдог. Тэгээд өөрөө дээр нь ард түмнээс шууд сонгогддог. Тэгэхээр ард түмнээс шууд сонгогдож байгаа үнийг бол үндсэн хуулийн эрх зүйн талаас нь авч үзвэл ерөөсөө эрх мэдлийг хязгаарлана гэсэн ойлголт бол байж болдоггүй.
Яагаад гэвэл тэр хүн ард нийт Монголын ард түмний нийт сонгогчдоос мандат аваад гарч ирж байгаа. Тэгэхээр энийг явандаа яах вэ гэхээр аль эрх мэдэл рүү нэгдүгээрт оруулах вэ? Жишээл одоо гүйцэтгэх эрх мэдлээ энэ хүн тэргүүлээж явах юм уу? Эсвэл өөр аль гэдгийг цаашдаа л одоо тодорхойлуулах хэрэгтэй байна. Гүйцэтгэх эрх мэдлийн хүрээнд ерөнхий сайдын бас засгийн газрын гишүүд, танхимын гишүүд томилдог, чөлөөлдөг эрх олгогч гэдэг юм уу? Бас тодорхой эрх олгохтой холбоотой зохицуул зайлшгүй шаардлагач байна. За гадны орны одоо ингээд туршлага авч үзэхээр ер нь энэ ерөнхийлөгч шийдэж чинь аль эрх мэдэл рүү ордог юм бэ гэд аваад үзэхээр ер нь дэлхийн ихэнх улс орны ерөнхийлөгч бол гүйцэтгэх эрх мэдэл рүү л толгоолоод байгаа ерөөсөө ороод байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ энэ эрх мэдэл рүү оруулах юм одоо нэг юм хид хідэн хувилбарын сонголтууд байгаа юм л да. Нэгдүгээрт нь хэрвээ ингээд үнэхээр явал гүйцэтгэх эрх мэдлээ энэ үнээр толгоолуулах юм уу? Эсвэл одоо энэ яриад байгаа парламентаас зүгээр томилдог одоо ийм бэлэгдлийн шинжтэй одоо Германы шиг гэдэг юм уу ийм улс байх юм уу эсвэл Америк шиг гүйцэтгэх эрх мэдлээ томилдог байх юм уу ийм хувилбарууд л байгаа. Энийг гэхдээ тодорхойлуулах хэрэгтэй. Хэлэлцүүлэг орон дээр хэлэлцүүлэг явуулаад судлаачтай оргээд маш өргөн хүрээний одоо олон талаас нь ягсан л ийм юм хийх хэрэгтэй. За Т.Товуусүрэн доктор гүйцэтгэх засаглалын хүрээнд ямар тодорхой өөрчлөлт хэрэгтэй байна? Эрх мэдлийг ерөнхий сайдын одоо нэмэх засаглалын хүрээнд түрүүч Эрдэнэцогт доктор ч хэллээ. Их ойлгомжтой шүү дээ. Гондоо төсөв батлуулах гэж байгаа. Парламент баталдаг нь ойлгомжтой. Тэгэхээр төсөв боловсруулахдаа одоо засгийн газрын тэр боловсруулсан төсөл парламентаар батлагддаг байх хэрэгтэй. Зүгээр л. Дундуур нь одоо баахан юм парламентын гишүүдийн ийм санал, тийм санал гээд олон гавсан санал гээд ингээд одоо юм жихэд байдаггүй. Нэмэгдэл ялангуяа ер нь бол улсуудын үндсэн хуульд юу харагддаг гэхлээрээс төсөвт зардал нэмбэл тэр хэмжээний хэмнэлтийг гаргасан тохиолдолд зардал нэмнэ гэсэн ийм заалтууд байдаг. Тийм учраас тийм механизм хүртэл одоо орж ирэх ёстой юм. Тэгээ дээрэс нь бол яг одоо би Эрдэнэцогт доктортой ерөнхийдөө бол би саналыг байдаг хүн л дээ. Сонгодог парламентын засаглал руугаа явах ёстой гэж. Тэгэхээр тэнд бол одоо ингээд ерөнхийлөгч нь бол парламентаас сонгогддог, хууль санаа ачилдаггүй, засгийн газар чиглэл өгдөг, ер нь бэлгэдлийн чанартай. За энд манайтай маш их төстэй мөртлөө ерөнхийлөгч нь яг тийм бэлэг тэмдэг улс байна. Тухайлбал Австри. Австри ерөнхийлөгч нь ард түмний сонгогддог. Тэгэхдээ үндсэн хуулиараа эрх мэдлийг нь яг тэгээд хязгаарлаад өгчихсөн тийм улс бол дэлхий дээр байна. Тэгэхдээ ер нь манайх бол тэрэн рүү явах ёстой юм. Тэгэхдээ энэ удаагийн өөрчлөлтөөр явж чадахгүй юм байна л надад харагдаад байна. За баярлалаа. Нэвтрүүлгийн цаг дуусч байна. Эрхэм үзэгчдээ Монголын олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр төрийн эрх мэдлийн хуваарлалт, засаглалын институт хоорондын харилцан хяналт тэнцэлтэй холбогдох зарим асуудлыг хөндлөө. За хэлэлцүүлэгт Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн багш доктор Эрдэнэцогт, хууль зүйн ухааны доктор П.Амаржаргал, доктор Ц.Товуусүрэн нар оролцлоо. Үзэгч та бүхэнд хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600 студиэс шууд дамжуулан хүргэлээ.